Төмс өнсний ногоог тариалах бол яг тариаланчд маань эргэ аж ахуй нэгжд бол тарьчдаг. Тээвэрлэлт бол асуудалгүй шийддэг. Ганц алдаж байгаа юм бол хадгалж чаддгүйгээсээ болоод үндсэндээ импортын хүнсний ногоон дүрдэл гөрлөв. Сая одоо энэ өнгөрсөн хугацаанд карантины замын үдийн хил гайлгаа хаахад л үндсэндээ барс дээр лангуун дэр ногоог л боллоо шүү дээ. Нин үгүй л гэдэг. Тийм учраас энэ хадгалтын асуудал бол зайлшгүй байх хэрэгтэй. Энэ саналуд байгаа зүгээр яг хөдөө аж ахуй яамныхан маань шин сайдчихсан хэдий бас ажилдаа гүнд ингээд ороод ажиллаж байгаа гэж үзэж байгаа. Хаврын тариалт эхэлж байгаатай холбоотой хамгийн түрүүнд бидний санаа зовх зүйл бол үри асуудал. Хоёрдугаар техникийн нийлүүлэлтийн асуудал. Гуравдугаар шатхууны хөнгөлтийн асуудал. Дөрөвдүгээр хор бордоо гэрбцээдийн асуудал. Бидний дээрийн банк орон дээр гарсан зэрэг тогтоол энэ хүрээлэнгүүдэд буцааж авъя гэдэг чинь ерөөсөө энэтэй л холбоотой. Одоо үндсэндээ хөдөө аж ахуй харьяа энэ хэдэн эрдэм шинжилгээний байгууллагууд маань боловсролын яамны нэг ширдэгний захадал явж байгаа шүү. Хөдөө аж ахуй яам дээр байж ажил яг шинжилгээ ухаанчаар энэ цааш хөгжих ёстой юм биш үү? Уул нь бол одоо ингээд заах 21 оны төсөвтэй үндсэндээ тэр эрдэм шинжилгээний хүрээлэнгүүд нь боловсролын яам дээр одоо суудсан юм байгаас дараагийн жилүүдээс бид нар зайлшгүй авч явах ёстой. Энэ үр цоортын асуудал жил болгон ярддаг. Энэ малын генетикийн асуудал байж гэн. Бид нар бас энэ банк орооны гишүүд маань 5 сар гараад тариалт эхлэхэд бол яг тэр бүс нутагт нь бид нар очиж үзэх хэрэгтэй. Банк орооны даргын бас санаачсан 5 сар гараад яг энэ тариалгын бүс нутгаар явъя. Энэ хаврын тариалтаа танилцъя. Аа тэр эрчимцэн мал аж ахуй жишээлбэл одоо яг үлгэр жишээ эрчимцэн мал аж ахуй хөгжүүлээ явж байгаа хувийн хвшлүүд бий. Жишээлбэл Гацуурт байна. За Сэлэнг аймгийн Зүүнбүрэн суман дээр байж байна. А Сэлэнг аймгийн Цагаануур суман дээр жишээлбэл MTS компани Сэлэнг тарагийн үржүүлж байгаа тэр лимузин үхэр байж байна. Энэ Монгол улсад нутагшаад болоод байгаа шүү дээ. Энэ зэрэг ажлуудыг бид нар ярих ажлууд бол маш их бий. Гэхдээ яг бид нар бас яамтайгаа албан бус оруулаад ярих юмнуудаа хийгээд явж байгаа. Энэ эрэх намар гэхэд дотоодын хүнсээр хангах асуудал бид нар намар дүн тавиулна шүү. Яг энэ өнөөдөр энэ цаг хугацаагаа олоод хийж байгаа хурл бол маш оновчтой. Эндээс бас тодорхой хэмжээний шийдвэрүүд гарсан байх ёстой. Бид нар бол одоо Монгол улсын хүнстэй байлах тал дээр энэ байнгаар салбарын яамдууд маань дээрэс маань мэрэгжлийн ялтынхан маань бас байж байна. Сая энэ ковид гэдэг бол үндсэндээ маш том сигнал өглөө. Аливаа улс нэг хөрш айлаасаа нэг шанаг будаа гоохгүй, 1 кг төмс гоохгүй хэмжээнд бид нар дотоодынх ажлыг зохион байгуулах хэрэгтэй.